За сайн байцгаана үзэгчтэй манай нэвтрүүлэг хэлж байна. За бид энэ удаа нэг одоо үндсэн хуулийн өөрчлөлтийг яах вэ гэж сүүлийн жилүүд ярьж байгаа энэ үед бас ийм сэдвтэй холбогдуулж ярилцах гэж байна. Ингээд манай энэ удаагийн зочин бол үндсэн хуулийн эрх зүйч докторант Р.Ууганбаатар Үндсэн гэж юм байна. За ингээд танд энэ өдрийн мэндийг дэвшүүлье. За энэ өдрийн мэндийг хүргэе. Үзэгчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. За бид өмнө нь манай телевизийн шинэ ном нэвтрүүлгээр коммунист намын тунхаг, капиталист намын тунхаг гэж ийм ном гарсан тухай танилцуулсан. Тэгээд та бол номын зохиогч нэг, хоёр автортай юм ном байгаа. Тэгээд таныг өрсөн шалтгаан бол энэ бас их тийм олон сонирхолтой сэдвүүдийг хүндсэн ийм ном юм байна. Тэгээ эндээс зарим бүлэг дээр тодорхойлж ер нь номын ерөнхий агуулгын талаар номч биш ер нь одоо энэ үзэл баримтлалын тухай тодорхойлж ярилцъя гэсэн юм аа ингээд. Миний ихнээс асуулт бол яг энэ капиталист намын тунхаг гэдэг номыг бичих болсон шалтгааныг та товч хэлэхгүй юу? Аливаа оронд нэг итгэл үнэмшил гэж зүйл байх хэрэгтэй тий, үнэт зүйл гэж юм байх хэрэгтэй. Одоо бид нэр коммунизмын үед бол бид энэ дэлхийн хамгийн гайхамшигтай орон маш сайхан ирээдүй бид тийм коммунист нийгэм байгуулна гэж дээшээгээ итгэл найдвартай явж ирсэн шүү тий. Одоо тэр байхгүй болчихсон. Тэгэхээр одоо бид нарт дахиад нэг тийм итгэл үнэмшил хэрэгтэй байхгүй. Үнэт зүйл, онол философи. Тэгээ тийм учраас яг л коммунист намын тунхаг гэдэг шиг капиталист намын тунхаг гэдэг ийм номыг зориг гаргаж бичиж байгаа юм л да. Тэгэхээр коммунизм, капитализм зэрэгцээ орж шиш нэг хэсэг. Одоо бол коммунизм чинь 100 жилийн турш хоёр нийгэм байлдлаа хоорондоо тийм маш хатуу тэмцэлтлээ. Тэгээд социализм нь норж унлаа. Онлын хувьд оршин тогтнох нөхцөлгүй болсон. Тэгээд бид капиталист нийгэм шилжсэн. Гэтэл бид нэр капиталист нийгэмдээ нэг 30% шилжээд социалист нийгэмдээ нэг 70% байгаад байдаг. Тий. Тэгээд тийм учраас хаус нийгэм нөгөө эмх замбраагүй нийгэм гэдэг юм үүсчихэд биднэрт одоо жишээ нь юу сайн бэ гэдэг ч тодорхойгүй болцсон явж байгаа ийм цаг үе байхгүй. Тэгэл гарцаагаал байдаг. Тийм гарцаагаад байдаг олдоггүй. Тэгээд тийм учраас бид нар ийм 15 бүлэгтэй энэ дэлхийн ийм капитализмын талаарх, капитализмд багтаж байгаа үзэл санаануудын талаарх юм хамгийн төгс төгөлдөр онолуудыг туйлын үнэн гэж байгаа онолуудыг төвж авчираад юм 15 бүлэг болгоод за ингэж хийх юм бол капитализм гэдэгтээ бид нар бүрэн шилжиж орж чадах юм байна. Тэгэх юм бол бидний хөгжил ёстой нүд ирэмхийн зурлал асар өндөр. Одоо үндсэн асуудал энэ бол. Тэгэхээр Монгол улс үндсэн хуулиар одоо үндсэн хуулийн дор амьдардаг болсон. Тэгэхээр Монгол улсын одоогийн мөрдөж байгаа үндсэн хуульд бол таны түрүүний хэлсэн баримжаа баргал байна уу? Та юу гэж бодож байна? 30% капиталист одоо арчил зэрэг үнэ зүйлүүдтэй 70% социализмын санагалдсан гэж хэлвэл та юу гэж хэлэх вэ? Бид нэр айгүй хүнд байдалд байгаа юм бэл. Үндсэн хуулиа судлаад үзэх юм бол ингээд хойд солонгосын үндсэн хуультай 3хан зарчмаар одоо өөр бус нь бүгд ижил хойд солонгосын үндсэн хуультай зарчим ярьж байгаа шүү. Америкийн үндсэн хуультай өөрийнхөө 92 оны ардчилсан гэдэг үндсэн хуулийг харьцуулаад үзэхээр 3хан зарчим төсөөтэй. Бус нь бүгд тис өөрөө байгаа. Тэгээ бид нэр ийм капиталист нийгэм байгуулсан гэж бодоод яваад байна шүү дээ. Тэгээд би одоо манай үндсэн хуулийн шинжилэл хийх гэж байгаа хүмүүс ч гэсэн байгаа онохгүй байна. Тийм учраас ийм 15 ийм том шинжилэл ороосоо л гэж энэ номыг бичиж байгаа. Үнэн 15 шинжилгээ одоо зүгээр товчхон дурдж болох уу? Жишээлбэл ямар гол зүйлүүд байна? Салбаруудыг хэлье л да одоо. Тийм. Гэхдээ жишээлбэл ингээл за татвараас ч юм уу тийм ээ. Жишээлбэл ингээл татвар гэж ихний бүлэг эхэлж байна. Татвар дээр ихтэл Монгол улсын үндсэн хуулинд иргэн бүр хуулиар тогтоосон татвар төлөх жоронт үүрэгтэй гэж татварын талаар ганцхан л заалт байж байна. Гэтэл ардчилсан хүний эрхийг хангахын тулд татварын 4 том зарчим оруулж өгөх ёстой юм байна л да үндсэн хуулинд. Болцооны хэрээр татвар төлнө, өөртөө татвараа тогтооно, тэгш татвар байна ч гэдэг юм ингээд нөх хүний эрхийн конвенцэд тусгаад өгсөн тэр 4 том зарчмыг оруулж өгөхгүй бол татвар хүртэл ингээд боолчлолоод хувирчдаг юм байна. За үнцгэр татвар. Тэгээд татвар байна, нутгийн өөрийн удирдлага гэдгийг бид маш буруу ойлгож ирсэн байна. Ардчил гэдгээс буруу ойлгож ирсэн байна. Төлөөлөгчдийн танхимгээ буруу ойлгосон байна. Мөнгөний бодлого бас буруу байсан байна гэл ингээл 15 бүлэг байж байгаа. Ингээл би одоо 4-5 жилд ордлоо шүү дээ.
үндсэн хуулинд гарцаагүй өөрчлөлтүүд энэ агуулгыг эргэж авч үзэж хэрэгжүүлж байж би төгсөж бид хөгжих тухайн асуудал ярина. Тэрнээс наан бол ингээл эмх замбраагүй байдал таахгүй. Төрийн түвшээ маань идсэн ч гэсэн хин яасан овоо гарвэ гэж байгаа байхгүй. Тэр дотор нь муулж байгаа ч багтж байна, магтж байгаа ч багтж байна. Тэгээ бид нар ер нь тийм эмх замбраагүй нийгэм, төр маань эмх замбраагүй нийгэмд орохоор иргэдч эмх замбраагүй л одоо болдго юм байна л. За тэгэхээр одоо 92-ны үндсэн хуулийн давуу талыг хилээч гэвэл таяа болох бол одоо ингээл мэдээж хүмжилтэд хандж байгаа зүйлүүд байна. Өөрчлөлтүүд байна. Гэхдээ давуу тал байна байгаа да. Гайхамшигтай нэг давуу тал байна. Тэр нь та битээр яриа сууж байгаа. Үний эрх хэрэгчлөө. Нөгөө үжил бодлоо илэрхийлэх, үг хэлэх хэрэгчлөө гэдэг зүйл нөгөөс коммунист нийгэмд болохоор тэгшэрхийг хамгийн өндөрт тавиад эрхчлөлийг хамгийн доор тавьчихсан байсан. Тэгээд 92 оны одоо хувьсгалаар чинь эрхчлөлийг хамгийн дээр нь тавиад бид нар чинь хиний ямар ч захиргаагүй болох бүрстээ одоо дор зоргоор ажиллахыг эрхчлөө гэж бодчиход байгаа шүү дээ одоо. Тэгээд ер нь бид хоёр ингээ яриа сууж байгаа маань энэ 92 оны маань эрхчлөөний хамгийн том ололт арчилсан хувьсгал юм байна. Одоо зүгээр Оросд Путинийг шүүмжлээл 3 дуучин охин шүүмжлээл дуусны төлөө 15 жил ял өгчөж байгаа шүү дээ. Манай тийм юм байхгүй байхгүй. За энэ бол гайхамшигтай давуу тал. Тийм гайхамшигтай давуу тал. Гэхдээ энийг бас ашиглах хэрэгтэй. Тийм энэ чинь л одоо ингээл хүмүүс үзэн санаагаа ингээл зоригтой илэрхийлэх төр засгаа яаж засах уу гээл одоо эрдэмтэд нь янз янзын одоо эрдэм мэдлэг хөөгөөл ингээл олж ирээл төр засгаа шүүмжлээс сууж байгаа маань айх хайцгүй намайг боодчихгүй гэж бодохгүй л ийм хийгээ сууж ийн гэдэг чинь л өөрөө хөгжил цэцэглэлийн айгүй том тесрэлтийн гараан дээр байна. За одоо тэгээд цаашаа явъя. Тэгэхээр та бол миний зүгээр ерөнхий багцаалж байгаагаар бол манай үндсэн хуулинд ялангуяа эдийн засгийн шинжтэй капитализмын үндсэн суурь асуудлууд жоохон ажигтай явсан юм байна. Энийг өөрчлөе гэж хэлж байна. За тэгэхээр энэ сэдвүүдээс их сонирхолтой санагдсан нэг сэдв рүү орж ирвэл ямар вэ? 15 сэдвийг багтаах ямар ч боломжгүй. Энэ бол нэлээд юм зузаан ном байгаа. Тэгээ энийг бол нэлээд нухацтай унших хэрэгтэй юм байлээ. Үнэхээр сонин санаанууд байгаа. Тэгэхээр энэ дотроос тэр одоо бидний яриад байдаг мөнгөний ханшны уналт гэж нэг том асуудал байна. Мөнгө гэж юу юу юм? Монгол төгрөг яагаад ийм сул байгаа юм? Яагаад одоо хөрвж чадах чадваргүй байна гэдэг. Ингээ энэ бүлэг бол их чухал юм шиг байгаа юм л да. Тэгэхээр эхлээд хоёлаа мөнгөний ханшны уналт гэж юу юм бэ? Мөнгө гэж юу юм бэ гэдэг дээр нэг ярих хэрэгтэй. Тэгээ. За мөнгө гэдгийг дэлгэрүүлж яриад байх чи яах вэ? Хүмүүс мэдж байгаа юм чи. Зүгээр инфляц гэж юм хоёр янзын шалтгаанаар үүсэж байна. Мөнгө их байвал үүсэж байна, бага байвал бас үүсэж байна. Мөнгө их байвал эрэлтийн инфляц, одоо зардлын инфляц юу гэдгийг тэр утгаараа бас нэг инфляц үүсэж байна. Мөнгө бага байхаар төлбөрийн тэнцлийн инфляц одоо бидний орчод байгаа. Төлбөрийн тэнцлийн инфляц, мөнгөний хүүний инфляц гэх мэт ийм инфляцууд руу бас ордог юм байна. Гэтэл монголчууд мөнгө бага байснаас болоод инфляц өртнө гэдгийг огт ойлгохгүй байгаа байхгүй. Тэгсээр ирсэн одоо. Одоо тэгээд мөнгө ихсгээр чинь нөгөө юмны өнөсөөд ханшны нь лулан ихсэх шүү. Тэг мөнгө ихсвэл хитрхи ихсэх юм бол инфляц болно, мөнгө хитрхи багасвал бас л инфляц. Зайны алтан дунд чиг болсон. Одоо тий алтан дунд чинь олж явж ирсэн дэлхий. Тэгтэл бид нэр алтан төгрөг гэдэг ийм санаа сэдвэн гот тэр алтан дунд ч хамаагүй их л мөнгө үйлдвэрлэл хөгжиж болно гэсэн юм гарч ирж байгаа байхгүй. За тэгэхээр ингээл та хоёлаа мөнгө бага мөнгнөөс болж инфляц болж гэнэ үү гэхээр ингээл харъя. Бага мөнгөтэй байхаар үйлдвэрүүдтэй мөнгө өгч чадахгүй тий. Тэгэхээр үйлдвэрлэл унаа хэрэглэгчид худалдан авалт хийж чадахгүй үйлдвэрлэл урсгал хөрөнгө оруулалтаар дотно ингээ үйлдвэр унтчихаар экспорт байхгүй. Ажилгүйд л гэсэн. Ажилгүйд л гэсэн. За тэр яг экспорт байхгүй болно. Экспорт байхгүй болохоор доллар олж ирж чадхаа багасна тийм үү? Олж ирж байгаа доллар маань багасна. Гэтэл үйлдвэр унсан учраас ард түмэн ийм ганцхан 8-аар дамын 8-аар ингээ амь зогоохоос өөр аргагүй байдал руу шилжээд тэгэхээр нөгөө багахан олж ирсэн доллараа бүгдийг импорт гаднаас бараа авахд зарцуулчихад байна шүү дээ. Орж ирсэн баг доллараа бүгдийг зарцуулаад тэрийгэ давж зарцуулаад унахаар төгрөгийн маань ханш унаад эхэлж байгаа. Тэгэхээр нөгөө төгрөгийн маань төгрөг ихтчихэд ханш унж ийн гэхэд дахиад багасчихж байгаа.
бодлогын хүүгээ нэмжиж чинь. Монгол банкнаас. Тийм Монгол банк бодлогын хүүгээ нэмжиж чинь. Засгийн газрын хөрөнгө оруулалтыг багасгах чинь, төсвийн хөрөнгө оруулалтыг багасгах чинь, цалин тэтгэвэр нэмхийн зогсооч чинь. Ингээд тий халамжаа зогсооч чинь. Ийм үйл ажиллагаа мөнгө багасгах байгаа үйл ажиллагаанууд явуулчихаар дахиад нөгөө баг мөнгө мань улам багасцсан нь одоо. Тэгэд энэ тойрог дахиад үргэлжлэнэ. Баг мөнгөтэй байна, үйлдвэрлэл унна, экспорт багасна, доллар орж ирэх нь багасна, импорт ихсэн, валютын хэрэгцээ өснө. Тэгээд төгрөгийн ханж унана. Төгрөгийн ханж унахаар л нөгөө урсгал ханчны систем гэдэг юмараа мөнгө ихтсэн байна. Аваад алт хийгээч гээл ингээд баг мөнгөний дахиад хасаал. Ингээд хасаар байгаа бид нар маш бага мөнгөтэй байгаа. Тэгээ бага мөнгө гэдэг байгаа нь яг хэдэн төгрөг юм бэ? Тэгэхээр би бага мөнгийг илэрхийлж байгаа дөрвөн асуудал хөндөж ярьж болж байгаа байхгүй. За. Нэгдүгээрт бага мөнгө гэдэг байгаа мөнгө маань 90 онд монголчууд 9 тэрбум төгрөгтэй байсан. 2017 оны 5 сард 9 их найт төгрөгтэй байсан. Ингээд 1000 дахин өссөн юм шиг байгаа. 90 оныхоос 1000 дахин өссөн юм шиг байтал ханш нь яг 1000 дахин унаад худалдаа авах чадвар нь яг ижлэг. Яг нөгөө 90 оных тоо яг 90 оныхоо нөгөө баг мөнгөтэйгээ хэвээр үлдчихэж байгаа. Одоо тал худалдаж авахд 90 онд төгрөг 20 мөнгө байсан бол одоо 1250. Үгүй яг л 1000 дахин өссөн байна. Тэгэхээр энэ бол жишээ нь одоогийн мөнгө 1000 төгрөг. Энэ бол тэр үеийн 1 төгрөг. Хоёулаа адилхан нэг ширхэг мөнгө байхгүй. Мөнгөний тоо хэмжээ өсч юу? Хэвээрээ. Өсөөгүй байгаа гэдэг. Тэгэхээр 90 оныхоо мөнгөтэй тэмцүү ийм бага байна. Тэг 90 оны мөнгө гэдэг нь хэр бага мөнгө юм бэ гэдгийг одоо илэрхийлье л да. Тэгэхээр 90 оны мөнгө гэдэг чинь одоогийн 90 оны мөнгийг мэдхийн тулд нөгөө социалист мөнгөний бодлого ярихаар болчихж байгаа шиг байна тийм. Тэгэхээр энийг төр хойш нь тавьж байгаа зүгээр. 99 онд одоо өөр нэг жишээ авъя. 99 онд Махин Пикс компани хувьчлагдлаа. 2000 онд мал хөдөлтөж авахаас өөр аргагүй тийм. Монголын махны үйлдвэрүүд ер нь Монгол улс жилд нэг 8-аас 12 сая толгой мал хүнсэндээ хэрэглэдэг. За тэгэл 10 сая мал хэрэглэж ийн гэж дунджаар бодоол нэг хон 20,000 байсан гэж байсан тэр үед. Тэгэхээр нэг 200 тэрбум төгрөг махны үйлдвэрүүд мал худалдаж авахд шаардлагатай байх нэ. Гэтэл Монгол улсын нөгөө бага мөнгө нь хэд вэ? 190 тэрбум. Ганц мал худалдаж авахд хөрөлцөхэргүй мөнгөтэй. Ийм байна. Одоо Монгол улс за 3 дугаар жишээ нь одоо Монгол улс 11 их найд төгрөгтэй. Нэг 4 орчим тэрбум доллар гэсэн үг тийм ээ. Энэ 4 орчим доллар хэр их мөнгө вэ? Тэгэхээр аюу толгойн хөрөнгө оруулалтаас 2 дахин бага. Warren Buffett гээд ганцхан дэлхийн ганцхан хүнээс 13 дахин бага. Ижлэхэн 3 сая хүнтэй Норвеги улсын тэтгэврийн сан, хөгжлийн сан гэдэг шүү дээ. Тэрнээс нь 250 дахин бага мөнгө. Тэгэхээр ийм бага мөнгөтэй байгаа учраас бид маш хүнд байдалд орчод байгаа хгүй. Иргэд мөнгөгүй байна. Компаниуд мөнгөгүй байна. Төр засаг мөнгөгүй байна. Төр засаг ажилчид цалингаа тэг багш эмчнэр цалингаа нэмүүлээ хэтэрхий бага мөнгөтэй байна гэдэг. Тэгэхээр хаална гэж шүү дээ. Халын шүү гэж байгаа. Ер нь бол энэ бага мөнгөтэй байгаа учраас манай төр хүртэл төрийнхээ албаа хаагчдаг боолчлдог хэмжээнд хүрчээд байгаа байхгүй. Америкийн сангийн яамны мэргэжилтэн $15,000 цалин авч байна. Монголын сангийн яамны мэргэжилтэн $400 цалин авч байна. Монголын эмч багш нар тий $200 цалин авдаг юм байна. Тэгээ ингээд мөнгө байхгүй учраас төрийн албан хаагчтай. За энэ бол ойлгомжтой болоо явчлаа. Энэ бол ойлгомжтой болчихлоо. Ер нь бол тийм байгаа. Тэгэхээр за яаж одоо мөнгийг ихсэх вэ? Мөнгийг одоо ингээл цаас хэмлэл яваад байвал эн чинь тэгээд улам л өнгөөл ихсэн шүү дээ. Мөнгө ихсгээр инфляц ихсдэг гэсэн шүү дээ. Ажил. Тэгэхээр одоо ямар гарч байна? Тэгэхээр алт тавьчулчих гэж байгаа. 20 мянгатын дэвсгэрттэй 0.2 г алт тавьчулчих.
алтан тооз хийж нөгөө мөнгөний нууцлын нэг алга болоо явцсан цаас төмөр өгдөг шүү дээ. Тэрийг 0.2 г алтан тоозоор сольчих. Яг 0.2 г гэмбэ гэхээр яг юунд нь өөрийнх нь ханшинд нь таарч байгаа хэмжээ нөхгүй. Өнөөдөр Лондонгийн металлын бирж дээр 1 г алт 100 мянган төгрөгтэй тэнцэж байна. Тэгээд 20 мянган төгрөгөнд маань 0.2 г алтан ногдож байна. Ингээ 0.2 г алт авчуулчих юм бол манай Монгол мөнгө хизээч ханш унахгүй. Хизээч ханш унах. Алтан баталгаатай боллоо гэсэн үг. Алтан баталгаанаас дээр юм. Алтан баталгаа гэдэг чинь бас л хуучирсан систем, иргэдийнхээ итгэлийг даагаагүй нуурсан систем шүү дээ. Ийм мөнгө авчулсан одоо түүх байна уу дэлхийд? Дэлхийд бол одоохондоо алгалаа. Тэгэхээр энэ бол та бүхний дэвшүүлж байгаа цоо шин санаа байна шүү дээ. Тийм. За ингээд давшуулчлаа. Тэгээд яах вэ? Тэгээд хөвлөд явах уу? Тэгээд хөвлөд дэж болно шүү дээ. Зүгээр ягаад манай мөнгө баг болчихсон юм бэ? Ягаад манай мөнгө баг байлгахад ямар бодлогод нөлөөлсөн юм бэ гэдэг тэгэхээр гурван том бодлого одоо хүчин зүйл байна. Нэгдүгээрт социализмын одоо инерц явж байна. Социалист юм мөнгөний бодлогын инерц явж байна. Хоёрдугаарт олон улсын валютын сан урсгал ханшны систем гэж зүйлийг бид нар шахаж байна. Гуравдугаарт манай Монгол банк өөрөө инфляцийг буруу ойлгож байна. Инфляцийн алдаатай бодлого. Энэ ийм гурван зүйлээс болоод Монгол улсын мөнгө хитрхи баг чигээрээ хадгалагдсан. Одоо ингээд харъя л да. Түрүүн бит хоёр социализм яагаад одоо баг мөнгөтэй байсныг эргээд харъя тийм. Нөгөө социалист мөнгөний бодлого өргөлжилж чинь гэсэн юм чинь. Тэгэхээр манай коммунист нийгэмд шилжихдээ бид мөнгөгүй нийгэм байгуулна гэж хэлсэн. Ийм болсохгүй. Бид санаж байна тийм. Мөнгөгүй нийгэм байгуулна, намгүй, ангигүй, төргүй нийгэм болно коммунизм шилжихдээ гэдэг. Ингээ явж исэн учраас мөнгийг хэрэглэнээс ингээ хасч исэн үе шатууд явж исэн. За хоёр дахь нь болохоор олон улсын валютын сан. Тийм. Олон улсын валютын сангийн талаар хүмүүс янз бүрийн ойлголттой байдаг. Тийм. Одоо шүүмжилдэг. Гадны одоо том капиталыг одоо хамгаалах юм ирэх шиг явж ийн гэж үздэг. Тэгээд энтэй холбоотой ямар жишээ байх? Олон улсын валютын сан гэр юу гэж ойлгох хэрэгтэй юм бэ? За түрүүнийхээ ярьжсэнээс үргэлжлээ ярьчих. За тийм баг мөнгөтэй бид нар айгүй 9 тэрбум төгрөгтэй социализм дууслаа. 90 он боллоо. Социализм дууслаа. Хүн бүхэн гадаад явах хэрэгтэй боллоо. Худалдаа арилжаа хийх хэрэгтэй боллоо. Мөнгө цуглуулах хэрэгтэй боллоо. Компани байгуулах хэрэгтэй боллоо. Мөнгөний хэрэгцээ асар их боллоо. Мөнгө байдаггүй. Хүмүүс хоорондоо өөртөө байсан жоохон мөнгийг сарын 30% үтэй зээлж ганцхан 8-нд явж илэн шүү дээ би жишээ. Сарын 30%тай байсан бид санаж байна тий. Сарын 30% чинь жилийн 360%. Энэ мөнгөний хүний инфляц орж ирээд 91 онд мөнгөний ханш 325%-аар онжсэн. Хамгийн том бидний тий. Гэтэл энэ уналтыг манай 325%-ийн уналт чинь одоо социалист байжгаад капиталист дэглэм рүү шилжсэн орнуудаас хамгийн бага хувьтай мөнгөний уналт. Яагаад гэсэн манай Бямб сүрэнгуй 20 дугаар тогтоол гаргаад мөнгийг 2 дахин дэмээд цалингаа 2 дахин дэмээд амар ирж явсан маш том инфляц, гиперинфляцаас авраад 325%-тай их өндөр хувь л да. Тэгтээ 325%-тай. Югослав гэхэд 10,000 хуваарьсан. Оросын инфляцаас бид нэр 40 дахин бага инфляц тоолж энэ өндөрлөд авч ирсэн. Тэгэхээр одоо харж байгаа юм мөнгө хэвлж Бямсрангой мөнгө хэвлж инфляцийг багасгах гэсэн байна. 20 дугаар тогтоол гэдэг юм гэж учир. Тэгээд ийм өндөр инфляц ороод ирсэн учраас мөнгө хэвлж мөнгөний тоогоо өсгөж чадаагүй, өсгөх бололцоо байхгүй байсан учраас мөнгө хэвлээд их хөвчлөө явуулахын оронд цэнхэр таслбар, ягаан таслбар гэх мөнгөний оронд нэг тийм зүйл гаргаж сүрчээлээ шүү дээ. За олон улсын валютын сан орж ирээ биднэрт 91 онд нөгөө бид Монгол улс хэцүү боллоо, мөнгөгүй байна, мөнгө үйлдвэрлэх гэхээр том инфляцтай байна. Тэгээд хандивлагч орнуудаас, Япончуудаас, Америкчуудаас мөнгө гуйсан.
олон улсын валютын сангаас мөнгө гуйсан, гишүүнээр нь нийлсэн. 91 онд одоо энэ яваад байгаа стендбай хөтөлбөрийн хамгийн анхных нь хэлбэрж хэлсэн. Орж ирээд тэгээд Монгол улсыг хоёр шаталтай банкны системтэй болгоод урсгал ханшны систем рүү оруулаад за ийм явдал болсон. Тэгэхээр энэ урсгал ханшны систем рүү орсон нь яасан? Орж ирсэн доллартойгоо тэнцүү тооны мөнгөтэй бай гэдгийг шахаж ингэж тэнцвэржүүлж байгаа. Тэгэхээр манай мөнгийг үрд баг хатаачд. 90 оныхон төвшөнд. Тэгээ 90 оноос нь хойш ингээд маш бага хэмжээтэй манай мөнгийг энэ олон улсын валютын сангийн валютын урсгал ханшны систем гэдэг зүйл нь маш бага хэвээр нь бариад байгаа учраас бид тэлж чадах. Социализмын үед баяжиж чаддгүй байсантай яг адилхан нөхцөлтэй одоо байж байна. Тэгэхээр нэг хэсэг нь баяжаад нөгөө хэсэг нь бол маас бол ядуу хэвээрээ. Тий. Олон улсын валютын сантай холбоотой сүүлийн ямар жишээ вэ? Яг одоо ийм нөхцөл байдал үүссэн улс орнууд байна уу? Яг өчигдөр гэхэд Йордан иргэдэн жагсаад ерөнхий сайдаа огцруулчлаа. Ерөнхий сайд нь олон улсын валютын сангаас мөнгө аваад тэдний тулгаж байгаа одоо хөтөлбөрийн шаардлагуудыг хүлээгээд авсныхын төлөө ерөнхий сайдынхаа эсрэг жагсаад ерөнхий сайд нь огцруулж байгаа. Ямар шаардлагуудыг хойшилвэ? Тэр нь яг л манайхтай адилхан шүү дээ. Нөгөө мөнгөө багасгаач л гэдэг шийдвэр байхгүй. Халамжаа багасга, төсвийн хөрөнгө оруулалтаа багасга, тэтгэмж багас, цалин битийн нэм гэл бодлогын хүүгээ чангал. Бодлогын хүү чангал гэдэг байгаа чинь бодлогын хүү одоо 15 өнгөрсөн жил 15 байлаа шүү дээ бодлогын хүү. 15 болохоор банкуд биднэрт зээл өгж байгаахаа оронд ашгүй ямар ч эрсдэлгүй Монгол банк 15% өгөх юм байна гэд арилжааны банкуд Монгол банк руугаа мөнгө өгчгөр Монгол банк нь аваад бодволдоор татгалзуулаад ингээ бид хэлтэнд орж өгдөг. Тэгээ бидний гар дээр мөнгөгүй болчиход байгаа чинь энэ өндөр бодлогын хүүгээр мөнгөний татаад авч арилжааны банкуудын мөнгийг татаж авч талд хийж байгаа. Тэгэд ийм юм болоход Йорданы иргэд жагсаал ерөнхий сайдаа огцруулаад ингэж л байна л да. А зүгээр урсгал ханшны систем гэдгийг нэг тодруулж ярьж өгмөр. Тэрний өмнө уучлаараа бас жоохон нуршаад нөгөө тогтмол валютын тогтмол ханшны систем гэдгийг бас нэг ярьчмаар байна. Валютын тогтмол ханшны систем гэдэг байгаа нь 44 онд Бритэн үүсгээд одоо Нью Хэмпшир мужийн Америкийн Нью Хэмпшир мужийн Бритэнүүд гээд амралтын хотгонд дэлхийн томоохон гүрнүүд цуглаад тэгээ дэлхий одоо хоорондоо худалдаа хийх нэг валюттай болёо гэж цугласан. Тэгээд долларыг хамгийн их доллартай нөгөө мөнгөө дэлхийн валют болгоё гэдэг. Америк тэр үед хамгийн их алттай нөгөө алтаараа баталгаажуулъя гэж юм л. Тэгээ нэг унц алтыг $35 тэнцүү байлгах үүргийг Америкийн засгийн газар хүлээгээд доллараар бүх дэлхийн худалдаа хийхээр болоод доллартай дөрвөн валютыг зүгээд одоо 1 yen 360-аар тэнцүүч гэдэг юм уу 0.35-аар фунт стерлинг тэнцүүч гэдэг юм ингээд тогтмол ханш. Доллар алттайгаа тогтмол ханштай. Энэ дөрвөн валют нь доллартойгоо тогтмол ханштай. Ийм системийг үүсгэсэн. Энийг тогтмол ханшны систем. Тэгсэн чинь 1944 онд ингээд ийм болоод дэлхийн худалдаа хөгжөөд эдийн засаг сэргээд сайхан явж идэл 1965 онд Францын ерөнхийлөгч Шарль де Голль энэ мөнгөө манай банкнд 1.2 тэрбум доллар байна. Энийг аав. Алтаа бай. Бид нар тэрэндээ таарах 16.5 тонн алтаа авъя гээ. Өгчд юм уу гэтэл бусад бүх орнууд нь манайх чавъя. Герман, Англи, Япон. Тэгээд яач болохгүй алтан системээс татгалзаж. Алтан баталгаа гэдэг чинь ингээд дуусчих. Тэгээд одоо энэ алтнаас энэ 5 хөөрөх гээд байгаа энэ шаарн бөмбөлөг байна шүү дээ. Энэ 5 мөнгө ингээд алттай уяатай байсан. Уяаг нь хайчилсан. Хайчилсан нөгөө 5 ингээд дээшээ тэнгэр рүү хөөрөөд алга болсон. Одоо алт тэр доор үлдсэн. Нөгөө цаасан мөнгө чи хитрхи хэвлэгдээ дээшээ явцсан гэсэн. Ингээд дэлхийн одоо худалдаа аюулт учирсан.
Тэгээд Мандел гэж хүн Мандел Флемингийн систем гэж энэ урсгал ханшны системд одоо шилжсэн. Тэр Мандел Флеминг гэж хоёр эрдэмтэн Мандел нь онлайн бичээд Флемингийн тэгштгэлийн зохиогоод ийм урсгал ханшны систем гэж юм зүйл гаргаж ирсэн. Яг ямар учиртай зүйл юм бэ гэхээр нөгөө дээшээгээ нисэж байгаа 5 валютаар чинь нэг дэлхийн худалдаагаа хийгээд иж болох юм бэ? Дэлхий итгэж найдаж болох юм байна. Яаж гэсэн. Түрүү ингээ хоорондоо нэг тодорхой хэмжээний ханш барьж ирсэн шүү дээ. Одоо бүгд урсгал ханшны системээр хөвшүүлсэн алттай ч холбоогүй тэд нар хоорондоо ч яг ингээ тогтцсон ханшаар холбогдоогүй. Одоо нөгөө 5 нөөцийн 5 валют чинь хэрвээ тэнд байгаа 5 валютын ханшийг ингээ тогтвортой байх шиг тогтворгүй ч гэсэн жоохон тогтвортой ингээ хэлбэлзээд ингээ хоорондоо нөгөө Deutschmark доллар хоёрын харьцаа ингээд доктортойхон шиг өссөн ч доктортой унсаж доктортойхон шиг байлгаад байж чадах юм бол дэлхийн энэ 5 валют итгэж болох юм байна гэдэг нэг насаа явж харгүйгээр тий гэдэг онолыг гаргаж байгаа. Тэр онолынхаа хүрээнд л олон улсын валютын сан дэлхийн орнуудад валютын урсгал ханшийн систем гэдгээ зөвлөдөг болсон. Энэ тэр нөөцийн валютын орнуудад яг таардаг. Одоо харалтаа энэ дундаас нь ингээд Deutschmark айгүй хөвөлдөрлөгдөөд дэлхийн зах зээл дээр гарцсан ханшаа алдчихж штэ. Ийм үзэгдлийг олон улсын валютын сан харах юм бол хөөе Германы засгийн газар зөвлөгөө өгөө. Хөөе танах бодлогын хүүгээ нэм мөнгөө багасга. Төсвийн зардлаа хян багасга мөнгөө багасга. Цалин битээ нэм. Татвараа өсөг. Яг одоо манад тулгаж байгаа юм байгаа. Олон улсын валютын сан яг өнөөдөр тулгачаад байгаа юмнууд шүү дээ. Энийг хэлэнгуут одоо Германы засаг жишээ нь Deutschmark дотоодынхаа зах зээл дээр ингээ хомоод багасгаад өгөхөөр гадагшаага дэлхий рүү гараад явсан Deutschmark буцаа татагтаад орохоор энэ дэлхийн валютын сакс нөөцийн валютын сакс гэдэг байгаа юмд аюул учруулахгүй байгаа байхгүй. Нэг л дампуурах бол бүгд дампуурах гэдэг байгаа шүү дээ. Гэтэл дэлхийн бүх мөнгийг 3 хуваадаг. Хөрвдөг, чөлөөтэй хөрвдөг валют, хагас хөрвдөг валют, огт хөрвдөггүй валют. Монголын валют хөрвөх үү? Монгол төгрөг огт хөрвөхгүй учраас хөрвөхгүй. Бид нэр төгрөгөө барьж гүйчихэд Оросоос талах авч чадахгүй, Хятадаас талах авч чадахгүй. Огт хөрвдөггүй валют. Энэ огт хөрвдөггүй валют дээр урсгал ханшны систем бүр цөөхөн мөнгөтэй байхад нь пад гэ барьчих юм бол тэр орон үрд тэрнээс хойш хизээч мөнгө нь өсөхгүй болчихж байгаа. Баригдчихж байгаа. Одоо тийм байна. Одоо нөхцөл тийм. Одоо маш жоохон доллар орж ирэхэд доллартай тааруулаад ингээд нөгөө мөнгөө багасгах. Баг доллар оржсэн бол олж ирсэн баг доллартай тэнцвүүлээд мөнгөө багасгахыг л шаардаад байгаа. Тэр цаана байгаа учир начрыг ойлгохгүй. Роберт Мандел бичиж байхдаа өөрөө ингэж бичиж байгаа байхгүй. Нээлттэй зах зээл капиталын чөлөөт эргэлттэй орон энэ урсгал ханшны системийг барих хэрэгтэй юм аа л гэсэн. Энэ ямар учиртай юм бэ гэхээр зах зээл нь нээлттэй одоо бидний яг нээлттэй зах зээл рүү орсон байна болж байна. Капитал нь чөлөөтэй хөрвдөг гэж. Гэтэл манай бүх капиталын 99% нь төрдөө байгаа. Ийм орон одоо энэ урсгал ханшны системийг барьж болохгүй гэж байгаа. Зөв. За их нарийн юм байна. Тэгээд ингэ барих юм бол энэ орон амиа хорлож байна. Петр Шумпетер гэж эрдэмтэн социализм, капитализм, фашизм гэдэг эднэрийг зэрэгцүү судалсан том эрдэмтэн. Нээлттэй зах зээлтэй боловч капитал нь чөлөөтэй хөрвдөггүй орон валютын урсгал ханшны системийг хэрэглэх юм бол амиа хорлож байгаа л гэсэн үг гээ. Тэгээд одоо таны ярьж байгаа чинь бол их сонирхолтой сэдв. Тэгээд энийг одоо манай Монгол банк ойлгохгүй байна гэж юу? Дэлхий ойлгохгүй, дэлхий даяар ингээд хүчинд олон улсын валютын сан ойлгохгүй, дэлхий даяар хүчнэд ямар сандаа Йорданд бослого болж байна. Тэгэхээр ерөнхийдөө бол бид нар одоо Монголынхаа бодлогыг шинжлэх ёстой. Энийг бас одоо суур зарчим үндсэн хуулинд оруулах тийм зүйл байх үндээс. Мөнгөний бодлоготой холбоотой. За мөнгөний бодлогоч нэг ороод явах зүйл байхгүй. Тэгтээ Америк бол мөнгөнийхөө бодлогыг яг үндсэн хуулинд хуульчилсан байдаг. Мөнгөний тийм мөнгийг ингэж үйлдвэрлэн эмисээ яаж хийвэ бүгдийг Америк бол жишээ нь хуульчилсан л. За энтэй холбоотой бас нэг чухал одоо хэсэг бол дотоодын нэг бүтээгдэхүүн гэж үзүүлэлт байна. Энэ бас чухал уу? Энийг яаж өсгөх вэ?
Жишээлбэл дотоодын нийт бүтээгдэхүүнийг та харьцуулаад хэлвэл Монголын дотоодын нийт бүтээгдэхүүнүүд хэд байна? Нэг хүн ногдох гэж бас байгаа тий. Дотоодын нийт бүтээгдэхүүн гэдэг чинь Монгол улсын нийт үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүн үйлчлэгээ бүгд орж байгаа. Бүтээж байгаа гэсэн зүйл шүү дээ. Монголчуудын өөрсдөө бүтээж байгаа. За энүүгээр хэмжээгээр одоо манайх ч хүн ам цоо. Манайх дандаа л 100 гаруй нэг Африкуудынхаа дунд л явж байгаа. 3500. Нэг хүнд 3500. Номинал олон улсын валютын сангаас гаргадаг номинал татдаг. Хамгийн том ч одоо юу вэ? Европын нэг орн 70,000 байдаг. Люксембург 110,000. 110 болсон тийм үү? Нэг хүнд 110,000 доллар нөө. Жилд. Тийм. Манайд 3,500. Тэгэхээр бид одоо мөнгө өсгөх хэрэгтэй юм байна. Мөнгө бага байгаа учраас Монгол улс 27 жил хямралд байсан юм байна. Тэгээд огцом 7 удаа доошоо унж хямарсан. Тэгтээ ерөнхийдөө хямралын нөхцөлд байсан. Ерөөс тийшээ өксөв. Үгүй 27 жил ганц 5 дугаар цахилгаан станц яриад барьж чадахгүй байгаа шүү дээ. Тэгэхээр Монгол улсын маань төсөв зарлага талдаа 7.2 их найд. Тэгээд 7.2 их найд гэж 3 тэрбум гаруй. Тийм 3 тэрбум гаруй доллар. Энд чинь Америкийн бейс болчтын цалингаас бага ба шүү дээ. Нэг хүний тэр нөгөө Warren Buffett-ийнхаас 30 дахин бага байна уу? Тэр нөгөө Норвегийн хөгжлийн сангаас 333 дахин бага ба шүү дээ. Тэгэхээр за одоо энэ бага мөнгөөр чинь төсвийн тэр бага мөнгөөр чинь бүх сургууль цэцэрлэг одоо юу гэдэг ингээл тэр албан цайлан тэгээд батлан хамгаална тэгээд одоо цэрэг цагдаа хууль шүүх бүх асуудлаа шийднэ. Орон нутгаа хүртэл шийднэ. Тэгэхээр энэ хаанаач хүрдгүү мөнгөтэй учраас Монгол улс юу ч төлөвлөөд юу ч хийгээд ингээ бүтэхгүй байдалд 27 жил. За тэр иргэдийн амьдралд нөлөөлж байгаа нөлөөлөл. Одоо бид нар өөрсдөө юм үйлдвэрлэж чадахгүй байна. Тий. Гаднаас хамгийн хямдхан барааг нь авчирч байна. Гэхдээ тэр нь одоо бараг үнэтэй болж гэлж шүү дээ. Тийм. Тэгээд энэ их эмгэнэлтэй. Бид маш бага мөнгөтэй улс учраас улс биднийг маш бага мөнгөтэй байлгаад байгаа нөгөө хоёр дахь том шалтгаан нь Монгол банк инфляцийг буруу ойлгоод байгаа байхгүй. Инфляцийг үнийн өсөлтийг тогтвортой байлгахыг гол зорилгоо болгочоод үнийн өсөлтийг инфляц гэж хараад үнэтэй л ноцтолтоод байгаа байхгүй. Нэг хэдэн бараа бүтээгдэхүүний үнэтэй 12 төрлийн 330 бараа бүтээгдэхүүний үнэтэй ноцтолтоод тэрийг инфляц гэж бодоод ингээл явж байгаа. А гэтэл цаана жинхэнэ инфляц гэж зүйл байна. Джон Мейнард Кейнс хэлсэн. Мөнгө төлбөрийн үүргээ алдах явдал нь бол жинхэнэ инфляц мөн гэдэг. Гэтэл бид нар жинхэнэ инфляцийн төлбөрийн үүргээ хадгаламжийн үүргээ алдаад байгаа юу гэвэл алдаад байгаа. Энийг долларчд гэж нэрлэдэг. Хэрвээ төгрөгийнхөө төлбөрийн үүргийн 20% хүртэл хувийг алдаад эхлэх юм бол за долларчдсан байна энэ бол альбан бос долларчлалт. Төлбөрийн үүрэг хадгаламжийн үүргийнхаа 20% алдах юм бол энэ бас долларчдсан байна. Альбан босоор. Долларын хараат болсон байна. Тийм, долларын хараат болсон байна. Гэтэл ингэж долларчж явж байгаад бүр төгрөгөө ингээд зах зээлээс шахацдаг юм байна л да. Одоо Аргентин, Эквадор гээд хоёр улс ер нь аюул олон 30-40 орон долларчсан. Хамгийн сүүлд Аргентин, Эквадор хоёр долларчсан. Өөрийнхөө мөнгөнд тэмдэгтийг хасаад, гүйлгэнээс хасаад манай улсын төлбөрийн ганц хэрэгсэл бол доллар мөнгө гэж хуульчилж батлахыг албан ёсны долларчлал гэж байна. Энэ давуу тал сул тал нь юу вэ? Колоничлалт орж штэ. Энэ чинь наач. Долларын колоничлалт орж штэ. Биднийг одоо мөнгө ёстой ядуу байлгаж хагаад бид нар хэрвээ шууд доллар болчих юм бол бид хөгжлөө бид өөрсдөө шийдвэрлэж чадахгүй болно шүү дээ. Одоо нэг жишээ харлаа. Хятадууд нөгөө валютын тогтмол ханшны систем гэдгээ халж амжаагүй. Бид нар 90 онд шууд халдсан. Хятадууд халж амжаагүй байж гисэн чинь эргэн тойрон байсан 26 социалист орн бүгд үлдэрээ унгаачихгүй. Тэгээ бүх хүмүүс юу байна авах хаахаар л хаттас байгаа. Ингээл яваад очсон чинь нэг хилэн шахаа нэг ийм утсан цовсон ветрок үйлдвэрлэдэг өөр юм үйлдвэрлэдэггүй. Тэгтээ хамгийн гоё нь үйлдвэрээ сөнөөгөөгүй байжсэн байна.
Тэгээд л тэр их том зах зээл 26 орны том зах зээл бүх үйлдвэрийн унгагаад мөнгөгүй учраас ороод ирэнгүү хятадууд юан үйлдвэрлэл гутлын үйлдвэртэй өгөөл гутлын үйлдвэрлэл нь бараага доллараар зараад үйлдвэрлсэн хэвлсэн юанаасаа их доллар болоод тэг нь үстэй ашиг шингэж хэрч чинь. Тэгээд хятадууд ч мөнгөө сая дахин их үйлдвэрлсэн. Хятадууд мөнгө үйлдвэрлэл алтны уурхаагаа дэмжээл бүх уурхаагаа дэмжээл уурхаа нь олборлсон бүтээгдэхүүнээ экспортлоо. Дид үтсээ дэмжээл. Тий. Одоо уурхаад юан үйлдвэрлээд өглөө. Уурхаа алт олборлолоо тийм үү? Зүгээр алтаар жишээ. Алт олборлоо, алтаа валютаар зарлаа. Үйлдвэрлсэн юанаасаа их доллар олж ирж байгаа үстэй. Ингээд 2008 онд Хятад улс энэ дэлхийн хамгийн том алт үйлдвэрлэгч болсон. Жилд 300 тонн алт 2008 оноос хойш жил тутам 300 тонн алт үйлдвэрлээд явж байна. Одоо бүх үйлдвэртээ юан үйлдвэрлэж өгөөл. Тэгэл юанаараа үйлдвэрсэн бүтээгдэхүүнээ дэлхийн зах зээл рүү зараал. Тэгээ энэ яг шүмжлэлтэй систем нөгөө тогтмол ханшны систем. Манай алтан төгрөг бол доллартойгоо тогтмол ханш бариад бусад валюттайгаа урсгал ханш барьж болохоор ийм бүр төгс, бүр хибрид маш сайхан мөнгө болж байгаа. Тэгэхээр Монгол улсад хөгжөхөд хэдэн төгрөг хэрэгтэй вэ гэхээр Дэлхийн банк тооцоо гаргасан мэт юм л. Монгол улс хөгжөхөд 60 тэрбум доллар хэрэгтэй юм байна. Гэхдээ энэ нэг сүртэй өндөр хөгжилтэй орн болоод явах тухайн асуудал байна. Зүгээр л нөгөө хүний эрхийг хангах хуйц цэцэрлэгтэй, сургуультай, эмнэлэгтэй, дэд албан хаагчтай, замтай засаглалынхаа институтуудыг бэхжүүлсэн ийм улс болоход л 60 тэрбум доллар хэрэгтэй. 60 тэрбум доллар гэдэг нь 140 их найд төгрөгтэй. Өнөөдөр бол 140 их найд төгрөгтэй тэнцүү гэсэн. Гэхдээ өнөөдөр бол манай байгаа мөнгө? Өнөөдөр бол манай байгаа мөнгө 11 их найд. 140 их найд, 11 их найд гэхэр чинь асар том зөрөө байна тийм. Тийм, том зөрөө. Тэгээ энэ мөнгийг яаж авах вэ гэдэг л асуудал байна тийм. Тэгэхээр ийм мөнгөтэй байж бид хүний эрхийг хангах хойц цэцэрлэг сургууль одоо ийм барих юм байна. Тэгэхээр яг мөнгөнд нэг үржигдэх чадвар гэж юм байгаа. Таны банкнд хадгалсан 10 сая төгрөг биш 100 сая төгрөг болж хүмүүст одоо надад зээлэл би тэрийн нэг хэсгийг авч үлдээл дараагийн хүнд мөнгө шилжиж зээлэгдээд ингээд таны банкнд хадгалсан 10 сая төгрөг 100 сая төгрөг болж эргэлдэж чаддаг юм байна л да. Хэрвээ энэ мөнгөний үржигдэх чадварыг хасад тооцох юм бол Монгол улсад нэг яаралтай 40 их найд төгрөг хэрэгтэй. 40 их найд төгрөг хэрэгтэй. 40 их найд төгрөгтэй байх юм бол 10 хэдэн тэрбум байна тий. За 17 ч юм уу. 11 тэрбумаа 40 их найд төгрөг болгоцсон. Тэр нь алттай хамгийн бол ханш унахгүй. Ингээл явах юм бол одоо мөнгө дутгаа байлна да. Нөгөө мөнгөний хүүний инфляц гэдэг аимшигтай юм. Нөгөө төлбөрийн тэдний инфляц гэдэг. Хүмүүс гайхшиж магадгүй алтан төгрөг гэдэг юу яриад байгаа гэж тий. Дахиад бүр тодорхойлъя. Та бол хэллээ шүү дээ 20 мянгатад 0.2 г алт суулгаад ногдож байгаа. Тэгээд тэр бол суулгачих юм бол манай мөнгө хизээч үнцний алдахгүй. Ханшаа хизээч алдахгүй. Одоо 2011 онд нэг унц алт $1890 хүрчихсэн. Яг тэр шиг одоо энэ жил 1800 нэг унц алт $1800 хүрэх юм бол бид нэр 20 нөгөө 0.2 г алтаа авчулсан байх юм бол манай төгрөг 1724 төгрөг доллартай харьцаж байгаа ханш байна. Одоогийнхоос бол ингээл чангараал манай мөнгө чангараал үрд энэс хойш дандаа чангарна. Манай тэр та бодоо за 40 их найд хэрэгтэй гэж штэ. Зүгээр ерөнхий хөгжөхөд тэр мөнгийг одоо хана алтаа ингээд 20 цар соёл нэгвэл хэдэн тонн орчим алт орох вэ? 300 тонн алт. Хятадын нэг жилд болдог алттай л тэнцсэн. Манай нөөц ч одоо хэдүүлээр алтны нөөц. Энэ жил манай бол 20 тонн алт Монгол банкнд тушаасан. Монгол банкнд 20 тонн алт тушаасан байл. Тэр 20 тонн алт гэдэг чинь 100 сая ширхэг 20 мянгатад хийн гэсэн үг шүү дээ. 100 сая ширхэг 20 мянгатаа алттай болгоно. 2 их найд алттай төгрөг үйлдвэрж болох юм байна гэсэн л үг. Тэгэхээр нэг оюу толгой 18 тонн алт Монгол банкнд тушаахгүйгээр тэгэл цаашаа өгөөл явуулчих шүү дээ.
тэр 18 оржсон бол дахиад нэг 2 их найдыг хийж болох юм байна. Ингээд 5 их найд бол ороод ирэх юм. 5 их найд бол ороод ирнэ. Тэгээд бүхэл мөнгө нь 5 их найд хэвлсэн бол задгаа мөнгө нь бас нэг 2 их найд задгаа мөнгө хэвлэхэд 7 их найд төгрөгтэй бол жишээ нь энэ жил ихтэл нэмж болох боломж байлаа шүү дээ. Тийм ээ нөө. Их сонирхолтой. Тэгээд зөвхөн 20,000-ыг л одоо алдчих болох байх эсвэл тэгээд бусдад алдчих гэхээр ханьсан чангадах байх л гэж бодож. Тэгээд эрдэмтэд цааш нь гүйцэн. Ер нь нөгөө ханьш ингээд доктортой байх юм бол мөнгөн зоос руу ордог шүү дээ. Нөгөө зоосон мөнгнүүд рүү ороод нэг мөнгө чинь нэг 4,000 удаагийн нугларал даагаад тэгэл цаасан мөнгө бол урагдаад устцдаг учраас. Зоос бол байж байна. Тийм доктортой мөнгөтэй орнууд чинь зоос л болгодог. Тэрүүгээр чинь ундааны машин, метро гэдэг айгүй их юмд хэрэгэлдэг. Айгүй гар дор их нилэгдэл байхгүй. Манайх ч гэсэн 50 төгрөгнөөс доошоо ингээл бүгд зоос байсан. Тэгэхээр бид нөгөө 1000 төгрөгнөөс доош бүгдийн зоос болгох боломжтой л. 5,000-ын зоос. 1500-ын зоос. Тий. Гэх мэтчлээ. Одоо яг цаашаа ингээд хөгжүүлээд явна. Энэ нь санаа шүү дээ. Хөгжүүлээд явна. Эрдэмтэд хилцэн үз. Монгол банк эдгээр арга хэмжээ аавна үз. Ер нь нэг 40 их найд төгрөгийн тухай асуудал 40 их найд Монгол төгрөг гэдэг чинь алттай төгрөг гэдэг чинь нэг задгаа мөнгөө хасаад 30 их найдад нь алт авчуулна гэх юм бол нэг 12.6 тэрбум долларын тухай асуудал яригдж байна. Одоогийн цагт нэг дахин өсгөнө шүү дээ. Үндсэндээ. Тэгвэл одоо нэг 10 орчим тэрбум гэж бодъё л дээ өсгөөд. Тэгээд 10 гэдэг чинь нэг манай эдийн засаг нэг дахин өсгөнө шүү дээ. Гоцоод л өснө. Нэг дахин гэдэг чинь хэвэндээ гэсэн үг шүү. Хоёр гоцоод өснө. Манай улс чинь 9 их найд төгрөгтэй байж 23 их найд төгрөгийн дотоодын нийтлэгдэхүүн үйлдвэрлэдэг шүү дээ. Хамаагүй их үйлдвэрлэж байгаа шүү дээ. 9 их найд төгрөгтэй байж 7 тэрбумын төсөвч байж байгаа шиг энэ чинь. Ингээд л энэ зохимжгүй учраас татврын боолчлолт байна гэж одоо дараагийн сэдв явна шүү дээ. Тэгэхээр 12.6 тэрбум доллар олох зорилт төр засаг яга өмнө тавьж болдоггүй юм бэ? Тийм шүү дээ. Одоо яралтай мөнгөтэй яхаарал нэг хүүхдийн 20,000 төгрөг гэл нэг 20,000 төгрөг валютын сангаас асууяал гэдэг тий. 20,000 төгрөгийг л 2 нам 10 жил хэрэлдэж штеп. Үзэд дараад том хэлцүүлэг яваад тий. Тийм нэрээ талцаал ингээл. Тийм юм одоо жоох том мөнгөний тоо ярил л та. Энэ эдийн засгийн бодлого гэдэг чинь тоо бодохыг хэлж байгаа штеп. Тоо бодохыг л хэлж байгаа штеп. Эдийн засгийн бодлого гэдэг чинь. Тэгээд энэ 40 их найд төгрөгийн тухай 40 их найд Монгол төгрөгтэй тэр нь алттай болъё. Тэгээд чадлынхаа хэрээр үйлдвэрлэж болох нь шүү дээ. Хэдий чинээ алт олно, төдий чинээ их үйлдвэрлээд бүр дэлхийд тасраа сугараад яваад өгөх боломж байна. Бид нар баялгаа төгрөг үйлдвэрлэлээ, баялгаа олборлоо, баялгаа доллараар зарлаа. Тийм үү? Тэгээд тэр их одоо доллар орж ирэх юм бол тодорхой хуваар нь дахиад алт аваад дахиад хавчуулаад зарж болно шүү дээ. 12.6 тэрбум доллар олох зорилтыг манай төр урдаа тавих юм бол аюу хөнгөн юм. Ер нь явж манай төгрөгөл манай тусгаар тогтнолыг, байгалийн баялагийг, газар шороог, эдийн засгийн эрхчлөөг хамгаалж тулалдж байгаа манай гол дайчин шүү. Манай гол зэрэг шүү. Гэтэл одоо хөрвж чаддгүй. Гэтэл маш цөөхөн хүчгүй хөрвж чаддгүй. Одоо ингээд давцсангаас Монголын төгрөгийг ингээ өхүүлэхэд яг бэлэн байна. Тэгэхээр та түрүүнийг асуусан шүү дээ. Долларччул баг сайн тийм бас давтал байхгүй шүү. Ямар давтал байхгүй. Одоо та тэгээд Аргентин ч бас том орн шүү. Яагаад одоо тэднийх тийм үйл хийж байна? Гүгүй одоо энэ урсгал ханшны систем бариад тэгэл унж штэ бүгд. Бага мөнгөтэй байж байгаа л урсгал ханшны систем бариад тэр мөнгө хэзээч өсөхгүй. Гэтэл нөгөө урсгал ханшны систем барьж байгаа нөөцийн валюттай орнууд чинь харин ёстой мөнгийг дэлб үйлдвэрлэж штэ. Америкчууд 2008 оны эдийн засгийн хямралаас гарахын тулд 1.2 их найд ам доллар хэвлсэн гэдэг байна. Тэгээд тэр нь ингээ номон дээр бичсэн орчуулагч маань ингээд орчуулад бичгтээ ингэж бичсэн шүү дээ. Америк 120 сая өргөтэй өрх бүхэнд 10 сая доллар хэвлж өгсөнтэй яг тэнцвэрч мөнгийг ганцхан жилийн дотор хэвлээл тэгэл эдийн засгийн хямралаа таван гарчиж байна. Мөнгө хэвлж л эдийн засгийн хямралыг давдаг. Тэгвэл одоо өнгөрсөн жилээрээс зол жаргалын бодлого зүбээс юм шүү.
Зөв одоо манай Монгол банк 3 их найд хэвлчлээ гэж баах. Манай одоо Монгол банк дахиад хэвлэлсэн л шүү дээ. Өнгөрсөн жил 9 их найд байсан одоо 11 их найд гараад нийлэн гарцсан л байж шүү дээ. А тэгвэл мөнгө нэмж байгаа юм байна. Тийм нэмсэн л хэлээ. Өшөөх нэмэх хэрэгтэй. Үний чи алтан төгрөг хийж байгаа бүр их нэмэх хэрэгтэй. Алттай төгрөг болгож байгаа бүр 40 их найд хүртэл нэмэхэд бид яах юм гэхээр ардчилсан орны хэмжээнд хүрээд хүний эрх хэрэгчлээ хангалтгүй цэмцээний эмнэлэг сургууль, зам барилга, дэд бүтэц, цахилгаан станц, төрийн институттэй тийм юмтай болох юм байна шүү дээ. Тэгээд тэрнээс цаашаа өшөө их мөнгөтэй байж хөгжлийн тухай асуудал ярих гэж байгаа. Угаасаа л гэнэ л дээ. Тэгэхээр бенчинтэй хүн өгж шүү дээ. Тэрнээс одоо манай оюу толгой гэхэд 1445 он алттай юм шүү дээ. Дэлхийн алтны том ордуудыг жигсаахад дэлхийд 6-д ордог. Тэр алтаа тэгээ манаас зарддаг юм уу? Ер нь зүгээр л зэсийнхээ байжмлыг гаргаад байна. Зэсийг гаргаад байна. Зэсний цуг гаргаад байгаа л да. Одоо тэрийг одоо яаж тооцох вэ? Тооцох цаг ирэх үү? Ер нь одоо тэл гэрээ мэрэгээ засна. Ер нь манай улс алттай улсын тоонд ордог. Хятад дэлхийн 1 номерын алт олборлагч байна. Манай хөлийг ингээл дагаал Сүхбаатараас Дорногоо хүртэл ингээл 1000 гаруй уурхай үжид хятадын хэл, Монголын хэл дагуу ингээл яг хятад хэл дотор. Манай дотор нь 3 хүн уурхай. Бид нэр ерөөсөө улс орноо сайн судлаачгүй шүү дээ. Боломжгүй. Та санжийн нэг 3 хэдэн жилийн өмнө одоо бас нэлээд хэдэн жил болчихлоо. Грекийн хямрал гээл те. Сагуугийн хямрал болоод улс орноор одоо нөгөө дампуурал зарлаа. За тэгэл дараа нь ер нь араас нь жагсаж байгаа орон Монгол энэ төр гээл баахан ярьлаа шүү. Тэгэхээр энэ Грекийн хямралын үндсийг ер нь та юу гэж боддог вэ? Адилхан л урсгал ханшны систем бариад тэгэл ханшны ус аргал. Тийм. Мөнгө баг учраас үйлдвэрлэл байхгүй учраас орлого байхгүй. Орлого доллар олж ирж чадахгүй, доллар байхгүй учраас ханшин бүх юмаа гаднаас зөвхөн худалдаан дээр нийгэм 8-ын дээр дэмжигнэ гэдэг байна шүү дээ. Монгол улс яг 8-ын дээр дэмжигнэж байгаа байхгүй. Үйлдвэрлэж байгаа юм байхгүй. Энийг л одоо үйлчилж бүгдийг гаднаас судалдаж авдаг. Миний өмсөн юмд нэг ч Монгол байхгүй байна. Би өөрөө л Монгол байх шүү. Тэ. Тэгээд эний чинь хямралын тойрог гэдэг. Бага мөнгө, үйлдвэрлэл унна, экспорт багасна, импорт өснө, долларын ханш унна, Монгол банкын төгрөгөө багасгана. Дахиад бага мөнгө орж ирнэ, дахиад үйлдвэрлэл унна, хямралын тойрог. Тэгэхээр алтан төгрөг хэвлэх юм бол өсөлтийн тойрог гэж юм. Мөнгө хэвлэлээ их мөнгөтэй боллоо, үйлдвэрлэл өслөө. Тэр мөнгөний алтаар бодлогоос унахгүй. Тий, ханш нь унахгүй. Үйлдвэрлэл өслөө, экспорт өслөө, импорт багаслаа, долларын хэрэгцээ багаслаа, алтан төгрөг нэмж хийлээ, дахиад мөнгө өслөө ингээд ийм өсөлтийн тойрог. За. Та тэр зүгээр мөнгөний одоо нийлүүлэлттэй холбоотой ажилгүйдэл бас хамт явдаг гэсэн. За тэр яг уу гэж хэлнэ лээ. Энд ажилгүйдэл бас хамаатай байж. Гэхдээ хамаатай байлгүй яг уу. Энэ John Maynard Keynes арга буюу ажилгүйдэл гэж зүйлийг нээсэн. Өмнө нь төр зургийн ажилгүйдэл, сайн дурын ажилгүйдэл гэдэг ийм хоёр төрлийн ажилгүйдэл байж арга буюу ажилгүйдэл гэж нээсэн. Арга буюу ажилгүйдэл гэдэг дотор ажилгүй байгаа хүн дээр нэмэх нь арга буюу айгүй бага цалин хүлээн зөвшөөрж байгаа ажилтай хүнийг бас оруулдаг. Хэрвээ ингээл харах юм бол манай төрийн 190 мянган албан хаагчид бүгд арга буюу ажилгүйчд байхгүй. Аргагүй ирэхэд тэр бага цалин ирэхэд маш бага цалин хүлээн зөвшөөрсөн бол арга буюу ажилгүйдэлд оруулж байгаа. Тэгэхээр бүх хүн арга буюу ажилгүйдэлд орцсон байж байгаа. Энэ арга буюу ажилгүйдлээс яаж салах юм бэ гэхээр үйлдвэрлэлээ л өсгөнө. Одоо дэлхийд дээр хэрэгжилж байгаа одоо ганц том эм үйлдвэрлэлээ өсгөнө. Үйлдвэр өсгөнө гэдэг чинь мөнгө хэвлэл гэсэн. Үйлдвэр анхдаг ч мөнгө анхдаг ч мэдээж мөнгө анхдаг. Тэгээ мөнгөөр үйлдвэр барина тийм үү? Тэгээ мөнгө гар хэвлээд үйлдвэрээ өсгөлөө. Үйлдвэрүүд ингээд ажилчтай булаацалтаа таныг телевизэд булаацалдагтай адилхан булаацалтаа цалингийн өсгөөд ингэж л цалин өсдөг болохоос төр шууд өсгөж бас тийм л дээ. Болохгүй л дээ тий. Тэгэхээр ингээд сурвалж байхгүй юм чинь. Тэгэхээр ингээд бүрэн хөдөлмөрийн эрхлэлт гэдэг рүү төхөөлөх тусмал хүмүүсийн маань цалин ингээд өссөөр бол яг бүрэн эрхлэлтэн төхөөл ирэхин алдтал Америкийн юм уу дундаж төвшин тий. Японы өндөр үгүй тэр хөгжил гэж бодож байгаа бол заавал дундажтай байж заавал дундаж юм уу муугийн ингээд тий. Дунд дүн авъя да гэж бодож байгаа хүнээс онц төрлөختөнд төрөхгүй ш. Сайн дүн авчих юмсан гэж бодож байгаа хүнээс онц сурлахтанд төрөхгүй. За хөөдөр
хамгийн өндөр цалин одоо Америк, Японд байгаа бол яг тэр цалинд хүрэхийн төлөө бид 2 жил дотор хүрэх боломж байна. 2 жил дотор нөгөө үйлдвэрсэн 40 их 80-ийнхаа 20 их 80-ын шууд хэрэглээ талд гарга. Хэрэглээ талд мөнгө дутснаас болоод хувьчлал унсан, ягаан ногоон тасалбар унсан, арга буюу ажилгүйдэлд орсон, эдийн засаг хямарсан, хамгийн сүүлд моргежийн хөтөлбөр маань суурсан. Нөгөө байшингаа барьчид гэдэг авах хүн байхгүй. Хэрэглээ талд мөнгө байхгүй учраас ингээд сүр. Хэрэглээ бол урсгал хөрөнгө оруулалт, маш сайн хөрөнгө оруулалт. Үйлдвэрт би тийм л дээ хүн хэрэглэж зах зээлээс юм худалж авах гэсэн үг шүү дээ. Та одоо энэ зээлүүдийн одоо сүүлийн 2 засгийн газар, 3 засгийн газрын сангийн сайдын шүдний өвчнөл байлаа. Нэг том хүүтэй гаднаас том боон зээл авцсан. Тэгэл тэрүүнийгээ одоо төлн манаа хөрөнд орлоо 19 төшөөг дарамт ирнэ гэл. Тэгээд гаднаас том зээл авах нь ер нь мэдээж ашиг бүтэлтэй л байна. Асуулт тал ус байна. Гэхдээ Монголын мөнгө чинь энэ хүмүүс хэвийн амьдрахад хүрэхгүй байгаад байгаа учраас доллар гаднаас зээлж оруулж ирж амьдрын штэ. Амьдрын штэ өөр арга байхгүй. Гэтэл алттай төгрөгөө нэмээд өгөх юм бол шөө одоо тий одоо манайх түрүүн би долларчлалтаа дутуу ярьсан ба штэ. Төлбөрийн үүргийн 33%-ийг алдсан байна төгрөг маань. Доллар хийж долларт жишээлбэл ямар төлбөрийнхаа үүргийн 33%-ийг алдсан байна. Хадгаламжийнхаа үүргийн 55%-ийг алдсан байна. Долларт. Хүмүүс төгрөг хадгалахаа бүр байж штэ. Одоо 50 орчим хувийн доллар хадгалж байна. Доллар хадгалж. Тэгээд 30 орчим хувийн доллараар тооцоо хийж гэнэ гэсэн үг. Тий. Гүбэр одоо өөрчлөгдсөн юм уу Монгол улсын нөгөө онцгой албан татврын хууль байна шүү дээ. Тэрэн дээр чинь нөгөө спиртийн татвар чинь доллараар тавигдсан байдаг шүү дээ. 1 литр спирт тутамд $1 гэдэг. Тэгээ одоо ядуу улс дээр чинь ингээд нөгөө олон улсын валютын сан чинь орж ирээд мөнгөө багасгах бодлого шахах. Та нарын жижиг юм гэж шүү дээ. Одоо манай иргэд нэг 9 сая 10 сая төгрөгөөр пүрүүс 20 авч ундаг байсан бол гинт 14 15 сая болчихлоо шүү дээ. Энд чинь 600 мянган төгрөгийн татвар төлдөг байсан пүрүүс 6 сая нэмгэж хэлээ. 6 сая төгрөгийн татвар төлдөг болсон учраас л үнэ өсчээд байгаа юм шүү дээ. Тэгэл бүр ядуу бид нар Монгол банк мөнгө нөгөө барааны үнийг өсөхгүйгээд барааны үнийг инфляц гэж бодоод тэнд нэг юмтай нохоо сагсан бухал сагсан нохоо гэж ноцолдоод байна шүү дээ. Нэг барааны үн гэдэг юмтай 5 хүүхдээ айл одоо тэгээд тэр барааны үн гэдэг юмтай ноцолдоод бид нар ийм ноцолцоор хөтөл бид бүр бага мөнгөндөө ингээд дарлагдаад бүр ядуурлаар барьж байна. Энэ инфляц гэдэг юм аа. Ядуурлаар барьж байна. Тэгээд тэр барааны үн бүр дэлхийн байж болох хамгийн хямд бараануудыг авчираад байхад л Монгол улсын иргэдэд тэр үнэн томддог болчиход байна. Монгол улс өнөөдөр нөгөө комиссийн хувцас, хортой, хүнс, эм тариа хайсан машины ийм хогийн цэг бол хандрын халамжийн одоо юу гэдгийг те гаднаас тий. Тэгэхээр энэ барааны үнэтэй ноцолтгоо зогсоо. Төлбөрийн тэнцлийн хямралтайгаа инфляцтайгаа үзэж тараа, мөнгөний үүний инфляцтайгаа үзэж тараа. Долларжилттайгаа үзэж тараад Монгол банк минь. Танай мөнгө чинь дуусах гээд байна тийм учраас танах 5 хүүхэдтэй 2 талах хийдэг эсвэл нэгийг хийдэг шахаж шүү дээ одоо бол. Тийм ядуурлаар нөгөө олон мөнгөний багасгаад байхаар мөнгө олох хэцүү, олж байгаа мөнгө нь маш хаанаач хүрэлцэхгүй байгаа учраас энэ мөнгө маш их юмнаас үн цэнтэй болж эхэлж шít. Би элсэн зүйлд явж байгаа ангаж өгөх чивэл $1000 яах. Алтан бөгжөө би аяг усаар солино шít. Ийм л үйл явц болж байна. Бид нар ядуу байгаад хинд ашигтай гэвэл манай маш их баялагийг үнгүй авахд л гадаадынханд ашигтай тийм нөхцөл бүрдэж байна. Үнгүй. Одоо 300 юу вэ? 5 толгой чи хэдэн долларын өртөгтэй вэ? Мэдгүй байна. Мэдгүй. 300 тэрбум долларын үнэтэй байх шүү. За нэг л том тооллоо. Тий. За 6.5 сая тонн нүүр 700 гаруй их найд төгрөгөл болж исэн юм би бодож үзэхэд. Тийм үнэтэй ордыг юу гэж 300 сая доллараар л авъя гэж байгаа шүү дээ. Аимшигтай тий. Тий. Гэтэл ингээд энержи ресурс 4% аваад тэрнийхээ хэдхэн хувийг бирж дээр гаргаж зарахад 2.5 их тэрбум доллар босгоод ирж байна. Тэгэл тэргээр жижиг станцаа барайл, замаа тавиал тий. Дэд үцээ хөгжүүлээ.
Тэгэхээр чин Монгол улс нэг 12.6 тэрбум доллар олж ирж чадахгүй бол Монголын төр хөгжлийн тухай яриад ирж чадахгүй бол өөрсдөө төр мөр гэж нэрлээд яадаг. Тэгээд таны одоо энэ гаргасан санааг ер нь хэрэг хүмүүс хүлээж авах бол ер нь хүмүүс уншсан уу энэ тухай ярилцж байгаа юм. Одоохон төрийн түвшээд жишээлбэл уншиж байна. Төрийн түвшээд уншиж байна, сайхан болсон байна, хамтарч ажиллая гэдэг ийм саналууд тавьж байна. Эрдэмтэд уншиж сайхан магтаал өгж байна. Тэгээ бид бас энэ том номноосоо гадна ийм жижигхэн ном хэвлсэн тийм. Бүлгээр энэ хямдхан. Гүг энэ бүх номоо багтаасан. За бүр товчилсан юм тийм. Энэ нь бол бүр бүлгээр нь гаргаж. Энэ бол алтан төгрөг гэдэг ганцхан саяхаа санааг бичсэн. Тэгээ яг энэ би бол маш сайхан санаа болсон л гэж бодож байна. Энэ бол хууль биш, эцэст нь хэлэх тийм ээ. Хууль биш. Энэ иргэн хүн үзэл бодлоо илэрхийлж байна, үг хэлэх эрхээ эдэлж байна. Энэ бол хууль биш. Үзэл бодлын одоо шин шугам тийм үү? Тэгээ энийг манай ард түмэн гайхамшигтай ухаантай ард түмэн зүгээр л за тэрийг алчвал манай улс гоё болно гэхээр дагаал тэг гидсэндээ бөмбөг уяал дэлбэрдэг хүмүүс огт биш байхгүй үү? Агуу түүхтэй ард түмнийг агуу том ирээдүй хүлээж идэв. Тэгэхээр манай ард түмэн бол юмд их нохоцтой тунгааж хардаг. Тэрийн бол ингээл жагсагчдаг та дэмжиж гин үү гээл дорын хүнээс өө дэмжиж байгаа сайн зөв юм хийж гин гэдэг өөртөө очдөг байхгүй. Яагаад тэр хүмүүс чинь ийм юм байсангүй шүү дээ. Үзэл баримтлал байгаагүй бид яг ийм замаар ингэж яваад энд хүрнэ гэсэн ийм коммунист намын тунхаг гэдэг юм байсан учраас 90 онд бол эрхчлөөний төлөх үзэл тогтцсон байсан шүү дээ. Эрхчлөө хүсэмжилдэг. Тийм учраас магадгүй одоо тий өөрчлөлт ирсэн. Хөрш шороо нэрсэн. Ер нь үзэл санаа ялж ээж дараа нь нам нь ялдаг. Тийм л ертөнцийн зүй тогтол байгаа. Саягуурлын гишүүн ердөнтэй ярилцж яхад нэг зүйл хэлж ийсэн би бас зүгөө гэж бодоод байгаа. Юу гэж нэхэр энэ өөрчлөлтийн хөрс сөрөөл Монголд бүрдцээ. Хамгийн гол нь ордонд орохгүй байна. Ордон дотор бол тэр эхлэх байна гэж. Одоо тэр шийдвэр гаргах төвшөнд. Ягаад гэвэл их олон хүчин зүйл байд юм байна. Тэгээ одоо энэ үйл санааны тунхыг ханаа ойлгох юм бол өөрчлөлт явах байх та тийм. Тэгээ би номын чинь Японы хөгжлийг 4 жил дотор гүйцэх онол философи зарчмууд шинэ ном хөдөлтөнд гарлаа гэдэг ийм рекламын самбар хийгээд ордны хажууд ингээд тавьчихсан чинь ганцхан шөнийн дараа тэр хавьд байсан 40-50 самбарыг бүгдийг хөрөдөд тавьчихсан. Тэгтээ хууль зөрчил тавьсан байл бид. Гүн юу гэж рекламныхаа агентлаг тандаад за бүр төлөвлөлтийн албан ёсоор тэгэл рекламны самбар дээр л тавьсан шүү дээ. Тэгээд аваад хайцсан байлээ. За ингээд хүмүүс бол их сонирхож байна. Уншсан талархал илэрхийлж байна. За ингээд бид тэр ярилцах цаг энэ удаа өндөрлж байгаа. Энэ бол бас манай үзэгчид ялангуяа те одоо энэ хөгжлийн төлөө сэтгэлээ чилээж явдаг хүмүүс уншаасаа, ойлголцоосоо бас хилцүүлэгт оролцоосоо гэж хүсэж байгаа. Энэ үрж гаргаж ирж явж байгаа санаа шүү дээ. Тэгээ энэ одоо 15 бүлгийн эхний харанд эдэн дугаарын одоо баримт кино бэлдэж байгаа танах бол. Тий. Дашрамд хэлэхэд энэ баримтат кино маань Алтан төгрөг гэдэг энэ баримт кино бүтэн сайнны Бямбгарын орой 21-10-аас манай MSC-лээс гарах юм үзэгчтэй. Тэгэхээр энийг бас одоо хүлээн авч үзээрэй. Тэгээд цааш цуврал болох байх ингээд танд амжилт хүсье. За. Тэгээд энэ агуулгыг энэ одоо шинэ үйл санааг төгөөнд дэлгэрүүлэхийн тулд таваас одоо үзэгч тандж юу хэлэх вэ? Яавал зөв хөстэй. Бид бүгд л гарч яаж байгаа шүү дээ хөгжлөд. Одоо капиталист намын тунхаг гэдэг чигээр нам гэж бодоод байх шиг хүмүүстэй. Тэгэхээр нам биш яг нөгөө коммунист намын тунхаг гэдэг ном байдаг шиг номын нэр капиталист намын тунхаг гэдэг маань номын нэр юм байгаа. Тэгээд энэ номыг та бүхэн өргөнөөр уншицгаагаараа хэрвээ ард түмэн уншаад ойлгоцсон байх юм бол төр засаг хайчих юм бэ? Хийж л таараа штэ ичээд. Одоо бид нар хөгж чадахгүй нэ ядруу байна гэж сууж яхаар санаагаа эхлээд зэгцлээ. Тий. Ер нь тэгээд энэ ном миний энэ ном хэрэгжих юм бол Монгол улс 4 жилийн дотор Японыг хангалттай гүйцэнэ. Би тэгж бодож байна. Би биш манай зохиогч, хамтран зохиогч битээр, манай найз битээр, лавсрынгийн манай найз битээр хамт бичсэн. Бид хоёр бол хоёулаа тэгж ихтгэл өнөмшлөлтэй байна. Энэ номыг хэдэн жил бичсэн бэ?
Энэ номыг яг 2 жил сууж бичсэн. Судалгаа бол зугуул яваад байсан. Ер нь бол би жишээ нь 20 жилийн хугацаанд 4 ном бичсэн л хүн 4 дахь ном нь хүний анхаарал өртөж. За их баярлалаа. Тэгээд энэ сонирхолтой санаа. Баярлалаа таныг намайг урьж оролцуулсанд би албан ёсны телевиз дампуудаа л ярьсан гэж штэ. За их баярлалаа ингээд танд амжилт хүсье. За баярлалаа. За ингээд нэвтрүүлэг өндөрлөө. Баяр таа үзэгчдээ.